За, сайн байцгаана уу, юу байцгаана, манайхаан. 71 замаас мэндчилж байна. За, өчигдөр хоёр бичлэг хийгээгүй байхаа. Тэгээд ойрын эдэн өдрийн болсон юмнуудаа товчлоод ярьчих гэж бодож байна. За, юуны өмнө маргааш нөгөөдөр шалгалттай. Сандрал бол байна байна. Бас биш. Одоо 450-аас дээш нь авчвал болно гэж бодоод байгаа. Гэхдээ 450 оноо яа. 450 оноо ч над хэцүү юм шүү дээ. Тэгээд нөгөө нэг хүүтэй англиар өнөөдөр чингөө бараг ярьлаа. Тэгээ яг нэг үеийн бодвол ингээд өгүүлбэр холбочих гээд байдаг болж. Тэр нь Сашуултай факра юу гэж хэлдэг юм бэ? Сашаалтай. Тэгээ өчигдөр хоёр яг бэлдсэн л тэгэхдээ хангалттай их биш ээ. Ямар ч юм дээ. Ирээдүйн кабел үзэж байвал тэгээд яаж давсан гэж яаж давч чадаад байгаа. Над бүр аягүй хэцүү санагдаад байгаа. Одоо 11 11:20 болж байна. Одоо буугаад гэртээ гэр лүү ороод жоох хичээлээ нүдэж байгаад тэгээд унтана даа. Гэхдээ аягүй нойр хүрч байна. Fuck, би бүр амар унтмаар. Ямар ч лээсэн шалгалтаа дуусаад нэг сайхан унтаад тэгээд кино үзээд математикийн шалгалт бол аниачтай тий. Тэгээ ур чадварын шалгалтаа өгчөөд ур чадварын шалгалтан дээр тэгээд багшийг гуйгаад шалаад бүтээн гэж үзээд байгаа. За, сэтгэл юм энэ дүү өөрийдөө нэг юм л юм боллоо. Жаа санаашралтай л яадаг юм бол доо. За, bye.